Hi vlog. Энэ удаагийн vlog юу вэ? Home tower. Тийм ээ, бид хоёр өнөөдөр гэрээ танилцуулна. Тэгээ бид хоёр өмнөх байрнаасаа нүүгээд гэрээ салгантойгоо нийлүүлсэн байгаа. Тийм ээ. Тий. Амар сонирхолтой. Тэгээд одоо бүгдээрээ манай гэртээ танилцъя. Гэж бай. Тэгээд энэ нэг хуучин байранд байсан манай юу үлгүр. Тэгээ нэг багтахгүй болохоор ингээд уртаар нь харуулаад босоод хадццээ. Тэгээ бас энэ хуучин гэртээс готлны шүүгээ. Тэгээ манайх энчэнэ юм жижигхэн юм галтгоотой жижигхэн. Тэгээ өмнө галтгооч амар том байсан штэ. Тэгээ бид хоёрын юмнууд ерөнхийдөө ингээ багтахгүй. Тэгээд нэг иймэрхүү байдалтай байна. Тэгээ энэ талд нь болохоор галтгаа харагдаж байна. Галтгоо харагдаж. Нойл харагдаж байна. Энэ болохоор зочны нойл. Энэ дандаа сормос хийлгүүлээ дүүжлүүлж байгаа октод ордог нойл гэх юм уу. Тэгээ нэг юм илүү дутуу юм байхгүй. Ерөөсөө ингээл угаалгын бодис гээл тиймэрхүү юмнууд л энд байна. Энд ингээ баг юм байхгүй. Тэгээд за манай галтгоо байна. Энийг чи юу гэдэг лээ? Эндүүт. За мэдгүй захилгаа билетэгтэй. Тэгээд дээд талын ингээд үзэх юм бол энэ нэг уураар сорогчны хоолой гэх юм уураар сордог юу байгаа. Тэгээ энд ингээд гомь биш ээ будаа. Хоёр төрлийн будаа харагдчих байна. Тэр дээр хэрэглэхгүй юм тавьсан байгаа. Тэгээд энэ талд гомьгууд харагдаж байна. Гомь. Тэгээд давс байх үцай гэх мэт иймэрхүүнүүд байна. Тэгээ энэчнээс нэг юм хөөрхөн жижигхэн шүүгээтэй. Энэчнээ ингээд тормор нэг удаагийн утнуудаа хийцэн байгаа. Энд тэгээ хаахад жоохон ядаргаатай л хэвчээ. Тэгээд эндээ тал нь эндээ талд нь ингээд амтлагчнууд байгаа. Тэр дээр бол миний гар хүрдгүй юмнууд. Тэр Монголын набор забор бичээнд нэг тиймэрхүүнүүд байгаа. Энд бас би чүү яатай гар хүрдэг амтлагчнууд. Тэгээ нэг чипс. Тэгээ нэг шар тосмос иймэрхүү юмнууд л энд байна. Тэгээ энэ эдүсийг багтаах гэж бас хэцүү байсан. Хуучин анхны гэрт нэг юм дугуй юм авсан штэ. Югдөг лээ тэр чаараа. Амтлагчууд ингээ хийгээд эргэж мэрэг тавьдаг тавиур тэрийг аав ээж өрдөг болцсон баг. Энд ингээ багтах зай байхгүй. За тэгээд энэ доотлолт нь бол тэгэл сав суулга төмпөр шиг энтер тэгэл нэг иймэрхүү юмуд л энэ. Тэгээд энэ тал нь болохоор хогийн сав будаа шаагч будаа тэгэл тос багтаж байгаа л энэ. Манай гэрт бол. Тэгээ манайх гой том зурагттай болсон. Энэ байр цаанаасаа юм гой зурагттай байсан. Тэгээ бид тээр MacBook дээрээ ингээ YouTube тэгээ Монгол телевиз оруулаад ингээд үзчихтий. Тэгээ энд бол ингээ power bank байгаа. Power bank угаасаа байх ёстой. Тэгээ сормосныхаа төлбөрийг авдаг хөвчнгийн WeChat манай захирлын WeChat байгаа. Манай захирлчин хөвчөө. Тэгээ энд бол нэг юм ганц хоёр юм ногоо могоо ундаа усаа тавьчтیں۔ Тэгээ юмнууд айгүй хөргөчнөр багтахгүй хурдан муудах гэдэг болохоор бид тээр ингээд өдөр жоохон ногоог л авчихтیں۔ Тэгээ манай хөргөч байна. Энэ бол пиа биш. Би пиавны реклам тоглоогүй. Энэ бол пиа биш. Энэ бол ундаа шүү. За тэгээд өндөг байна. Бүдэн шүүний өндөг байна. Тэгээ нэг юм авсан нэг юм муур байгаа. Өөдрүүгээ харуулж тавих ёстой гэдэм бэлээ энэ муурыг мөнгө дууддаг гэсэн. Тэгээ манай хөргөч байна. Ийм жижиг хөргөч. Тэгэхээр би амар жижигхэн гээ яг мэддээд тах. За манай хөргөчийг үзье. Зөө. Манай хөргөчд дотор бол энэ хорны татсан мах байна. Зармаг байна. Үхрийн хэрчээ тавьсан хоолны махнууд байна. Тэгээ миний исэн хуушур байна. Тэгээ Монголоос нэг ихч маань гоё өгсөн. Тэгээд хайлах гад ахаар нийшээ ийцсэн байна. Өөр юм байхгүй. Дээд тал нь. Хөлдөөгч нь. Энэ бас ингээ гол нь гонгойно. За энэ дотор бол борц харагдаж байна. Тэгээ хэрчээ тавьсан ногоо байна. Энэ болохоор пиа биш шүү бас ундаа. Тэгээд бас ногоо байна. За доотлын үзэх үү? Доотлолт нь ч бас нэг юм байхгүй дээ. Ингээл шопрод байна. Тэгээл өрцөй гээл. Тэгээ нэг банан занаа нэг барыг юм байхгүй. Цөөхөө юм баг. Энийг иймэрхүү манай хөргөч. За тэгээд сормосныхаа зургуудыг энд ингээд ажил дээрээ ингээд үлгөө тавьсан байж агаад энд ингээд үлгөө тавьсан. Тэгээ битээрээс ингээд бичлэгийн тулд гэрээс хөөрхөө ингээд чимэглэнгээ алдсан байгаа. Тэгээд тэр доор ингээд бас илүү дутуу юмудаа хийцэн. Тэр нь юу вэ гэхээр манай ажил дээр байсан
ажлын шүүгийг тэр булан дээр очиж хийсэн байгаа. Тэгээ бид тээр бас ийм ширээн дээр ийм хөөрхөн шинэ жилийн нэг ийм хөөрхөн одоо юу гэдэг лээ? Дэвсгэр гэдэг. За дэвсгэр биш юу гэдэг ширээний нэг ийм алчуурнууд авсан. Тэгээд ийм хөөрхөн ийм гэрэлтдэг ийм байшингууд бас авсан. Хөөрхөн чимэглээд тавьсан. Бага. За тэгээд ингээд манай салон Аззэгийн сормосны салон хэлж байгаа. Энэ ингээ манай гэрээсэн бол ингээ манай салон. Амар агаад зү нэг дор. Тэгэд энэ бүх юмнуудаа бас нөгөө ажлаасаа оруулж ирээд тэгээд энэ ховоосон байсан дээр сормосныхаа 2 орыг тавиад тэгээд ажлынхаа юмнуудыг оруулж ир тавиад нэг ороо болохоро битээр 2 давхуртаа салгаад орон дохорч хийсэн байгаа. Тэгээд ингээ хөөрхөн чимэглсэн. Тэгээд ажил дээр бас 2 тойл байна. Тэгээд битээр нөгөө чимэглэлүүдэд захиалгахдаа бас юм хөөрхөн нэг юм гэрэл тэгээд нэг юм гацуурнууд бас авсан. Энэ болохоор ингээд шинэ жилийн юутай ширээний бүтээлэг бас авсан. Чимглээд. За тэгээд лабубутай миний хийсэн сормостай лабубутай энэ болохоор миний сормосны шүүг байгаа өө. Гээ юу лээ сормоснууд л гэт миний сормоснуудны хэрэглэдэг юмнууд ингээ бүхэлдээ л миний энэ бол ингээ ташраараа цавуунууд байгаа. Ийм байна. За тэгээд энэ дээр бас ингээд хэрэглэхгүй ингээд хуучаа нэг орныхоо хэрэглэхгүй орны бүтээлэг хөшиг мөшгөөдөө хийцэн байгаа. Энэ хөвчнгийн 2 багчны тоглоом байна гэхгүй. Хөвчнгийн тоглолтыг тоглоомууд. Тэгээд энэ дотор ингээд нэг хувцсны шүгээтэй. Тэгээд илүү дутуу хүнжил бүх юмнуудаа ингээд хийцэн байгаа. Тэгээд чин энэ бас миний сормосны юмнууд байна. Энэ бүгдээрээ сормоснууд. Өө толио хагаллаа. Ингээ бүгдээрээ миний сормоснууд. Бага амар их сормостой. За тэгээд энэ болохоор өчтөр битэрийн влогийг үздэг гэд нэг ихч маань ирж хөх хотоор дайраад аяллаар явж байгаа гэд тэгээд ирж үйлчлэгээ аваад тэгээд ийм гоё Монгол бүтээгдэхүүнтэй гоё бэлэг өгсөн. Тэгээд зөндөө олон монгол юмнууд илээ. Тэгээд баярлаа. Үнэхээр гоё амттай юмнууд илээ шүү. Тэгснээс говийн хиттэй цай. Тэгээд Merry Christmas гэсэн аяг байна. Тэгээд сүтэй цай мэй бас байгаа. Юу л энэ бүхэл юм байна. За тэгээд энийг тэгж жагаад гоё идэн. Энэ нэрээ энд нөгөө юугаа тавьчихсан. Тавчаг ариутгадаг төхөөрөмжөө энд тавьсан байгаа. Зай завсраа ашиглаад. За тэгээд нэг ерөөхдөө манай нэг давхар ингээ болоо. Нэг эмэрхүү ингээ харагдаж байна уу? Бүгдээр ингээ 2 давхарлаа харагд. Метр квадрат нь хэд төлөө арай? За тийм баха. Ингээ 2 давхар. 2 давхар дээрээ болохоор битээр өөрсдөө ерөөхдөө бэчтийн. Тэгээ хөвчөө ингээд хятад хүн орж ирэх юм бол хөвчин доошоо бууж ирээд надад орчуулга хийж өгч нь. Тэгээ Монгол оюутнууд орж ирэхээр би өөрөө авчдаг. Тэгээ хөвчингийн мэдээжийн ажиллаа хийдэг ширээ байна. Хөвчингийн үнэтэй компьютерүүд. За энэ ярихыг юу байгааг би мэдэхгүй. Энэ ингээ хөвчингийн орон зай болохоор сайн мэдэхгүй байна. Тийм ээ. За тэгээ энд бол яг энэ нэг юуны шатны хажууд хоосон байхаар нь би ингээ гоо сайхныхаа нөгөө ширээ тавьсан. Гэтэ жоохон замбраагүй байна. Тэгээд энэ дээр байгаа дүүрэн юмнууд миний юмнууд өдөр тутамдаа уудаг. Энэ эмчилгээ хийлгэж байгаа болохоор амар хэм байгаа. Тэгээ миний ингээл гоо сайхны ширээ тэгээл нэг ингээл болоо бодогнуудаас ингээл болоо авш ийм байгаагүй штэ тий. Энэс баг будгатай хийж хагаад хөвчин шинээр нэмж надаа ийм гоё тэн авч өгсөн. Бараг шинээр тэн авч өгсөн. Нүүрний багс бас шинээр авч өгсөн юм байна. Тэгээ ингээ болоо. Тэгэл миний ийм зэм байна. Тэгээ бас энэ чинь хөөхөө ингээд жижигхэн буудантай. Тэгээд мэдээж манай гэртээс нь миний том толио байна. Тэгээд энэ ор бол цаанаасаа байсан юм. Энэ ор байсан, энэ ширээ бас цаанаасаа байсан. Тэгээд энэ тавилганууд ерөнхийдөө байсан. Тэгээд битээр хуучин гэртээс нэг мэрсэр ганц 2 тавилгануудаа тавилга гэх юм уу юу мэр чинь нэг юмнуудаа авчираад тэгээд тавьцсан. Тэгээ энэ нөгөө нэг манай гэрт байсан юу шүү дээ.
ингээд суудаг хэсэг тэрийг энэ болон тавьсан. За энэ хөшигний ардур бол яг манай миний нэг сормосны ор харагдаж байна. Ингээд хуйлаад хөшигний ардур ингээд хийц муухай харагдахгүй гэдэг. Тэгээ энэ болохоор ингээд энэ гэрт байс салгаачлаа. Битээр нөгөө гэртээ хатаагч байхгүй. Яг үндэлэхэд тэгээ энэ дээр битээр ингээ үлгүр дээр хувцснуудаа өлгөөд эн чинь ингээ хатаачт тийм ээ. Тэгээ амар. Тэгээ манайх чинь 36 давхурт хамгийн өндөр дээрээс ингээ хөх хотыг ерөөхдөө хардаг гэх юм уу? Төвийн. Тэгээд энэ дасныг 50-уур агаа битээрээ нөгөө амттай юм хийж тавиад идэг 50-уур ч одоо ингээ дандаа им тэгээ шинжилгээний хариу мариунууд юмнууд л. Ингээ хөшигний ардуур орсон нуугдсан жоохон муухай хардаад байгаа болохоор ингээ нууччихсан. Өөрөөсөө цэвэрлэгээс нуугаад тийм муухай цэлгөө те. За тэгээ энэ ингээд юу 2 давхрын хувцсны шүүгэнүүд байгаа. Тэгээд энэ дээр бол ингээд хүнжил харагдаж байна. Би уул нь энийг хүрхгүй болохоор ихэд ичих гэсэн чи хөвчин ч ихэд ийцэн байна. Тэгээд энэ дээд талд нь бас хүнжил агаа битэрийн Монгол дээл бас байна. Энэ дээдл нь юу гаалээ? Бас дахиад энэ хөвчнгийнх юм байна л та. Хөвчнгийг хэрэгэлдэггүй кейборд морд тэгээ хүнжил харагдчих. Тэгээд энэ бол хөвчнгийн шүүгээ. Пам. Хөвчин ийм цөөх хувцтай. Ерөөсөө 3-4 хүн ширхөөмөд тэгээд нэг шортууд энэ ингээд 100 өвлийнх нь хувцууд нийлээд ийн байгаа. Бараг хувц авдаггүй гэх юм уу? Гэрээс гардаггүй гэж хэлүүлээ тохирхол юм. Тэ араа. Тэгээд энэ миний хувцсны шүүгээ. Би бас эмхтэй хүмүүртлөө бас цөөх хувцтай. Миний өвөл зуны хувцснууд ингээд хүүхдийн юм шиг хувцснууд ингээ байж гин. Тэгээд энэ нэг 2 цүнхтэй Монголоос ирэхдээ 2хан цүнхтэйгээ ирсэн. Тэгээд дэр өмөд 2 өмөд ингээ цаанч бодоолкнод байна. За энд бас битэрийн хувцс байгаа. Дандаа үлгүрт идэг. Тэгээд ингээд минийх ингээд хөвчнгийнх юм байна. Хөвчнгийн зузааны ганц 2 хүүдийн нөө. Тэгээ миний нэг зуны машинц ч юм уу юу ч тиймэрхүү удаага. Тэгээ энэ болохоор энэ дээд талхын хөвчнгийн энэ минийгаа ингээд ихвч хүмхээ тавьчихгүй дээ. Юу тэрийг харуулт тэр харуулахгүй. Энэ хөвчнгийн шүүгээ бай. Энэ болохоор миний хувцсны шүүг байна. Хувцс гинэ. Дотор хувцсны шүүг. За тэгээд ингээ болоо манай шүүгээ. Тэгээ 0 маань энэ. 2 давхуртаа бас дахиад 0-той. Энэ 0-той бид нөр өөрсдөө ордъё. Тэгэл нөгөө би угаач би шингэн савн би тос алчуу 0-ын цаас тэгээд иймэрхүү юмнууд. Тэгээд энэ тал дээр нь бит хоёрын нүүр гармаар нүүрээ угаадаг савн маа нүүрний юу тос мос гэл тиймэрхүү юмнууд байгаа. Бас илүү дутуу юм байхгүй. Тэгээд харагдаад байгаа юм. Тэгээд тэр унтарцсан уу юу? Эхлэв. Тэгээд тэр доор нь болохоор миний үсний эндүү синс харагдчих байна. Тэнцэнэ синстэй 2-0 хоёулаа ер нь юм синс байгаа. Өмнө бодлоо гэсэн. Тэг өмнө энэ болохоор нөгөө юу байсан гэх юм. PC-тэй бодол байдаг байсан юм байлээ. Байсан. Тэгээд тэр нөгөө PC-тэй бодол ерөөхдөө жоохон дампуурх төхөд тэгээ байсан мэт. Тэгээ энэ ор юу байдаг? Ингээд сунгаад ор алчдаг. Тэгээд хүмүүс ирэхээр бас энэ чинь ингээд онтолчдаг гэх юм уу? Бүйдэн. За тэгээд нэг иймэрхүү байна. Тэгээ битэрийн хуужин гэрээс авсан юу гэдэг лээ? Тэр чинь агааржуулагч л. Агааржуулагч. Тэгээ нэг. За. Одоо байрны түрээсээ ярив. Байрны түрээс болохоор энэ чинь сарын 2125 юу? 2125 юу? Тийм 2100. Сая 100 юм байна. Монгол мөнгөөр сая 100. Байртайгаа адилхан 6 нэг жилээр байрны гэрээгээд тэгээд 6 сараар байрны мөнгөө хувааж төлнө. Тэгээд нэг юм ингээд нэг давхраа ажил олгоод 2 давхартаа өөртөө байгаад ийм болгочоор нөгөө зогсоолын мөнгө, тэгээ бензиний мөнгө,
Тэгээ бас давхар нөгөө нэг ийм салонд түрээс түлээд байх ер нь шаардлага байхгүй амар болчихж байгаа байхгүй нэг доор шууд нэг түрээсээ түлчин гэсэн. Би тэр чинь өмнө амьдарч байгаа тэр олон улсын эмнэлгийн хайдлахаан байранда сарын 2000-ыг төлөөд тэгээд яг энэ хаялааны ажлынхаа ажил дээр болохоор сард 1500 гэ. Тэгээд ирж очих бензиний мөнгө, зогсоолын мөнгө гэд айгүй их нэмэгддэг байсан. Одоо болохоор би тэр зогсоол бас хэрэггүй. Тэгээд би тэр машинаа бас ордс руу хадам аав ээж өгөө явуулсан байгаа. Зогсоол хэрэггүй, машин хэрэггүй болохоор гарах шаардлага байхгүй гэрээсээ. Тэгээд яагаад гарах шаардлага вэ гэхээр манайхын нөгөө моол ахгүй юу? Моолын 36 давхарт нь. Тэгээд хасах B2 давхартаа манайх супермаркеттэй тэгээ бүх юм нэг доороо байгаа болохоор доошоо буугаал яагаад доошоо буугаал нөгөө B2 давхарлуугаа буугаад хүнсний дэлгүүрээс хүнсээ авчдаг. Нэг бол нөгөө хүргэлт хөгжсөн байдаг болохоор хүргэлтээр юмнууд авчдаг. Тэгээд гадаа хүйтэн байгаа болохоор ер нь гарах шаардлага байхгүй. Тэгээ гэрээсээ ажиллана. Тэгээ гэртээ хоолундаа хийж идээд нэг иймэрхүү. Битэрийн шинэ байр ер нь ямар хөө байна? Та нарт таалагдсан уу? Таалагдж байна уу? Таалагдсан уу? Таалагдсан бол та нар лайк дараа, subscribe дараарай. Энэ дашруунд хэлэхэд манай гэрийн Санта бид 3 оноос өмнө 10,000 дагчтай болмоор шүү манайхаа. Энэ нэр амир инэд бүгс нь хөдөлдөг. Энийг яаж хөдлөхөд вэ би? Би нэг оролдож байгаа. Коноп нэг юм жоохон манай гэр жижигхэн болсон болохоор хөрөгчөн төр жижигхэн болсон болохоор янз бүрийн юмнууд багтахгүй жоохон хэцүү байгаа тий. Гэтэ чи өмнө нөгөө орцоос хадам аав ээжээр мах амир ихээр явуулаад хоньны толгой молгоо явуулчихдаг байсан. Одоо тэгээд нөгөө гэр жижигхэн болсон байгаа болохоор нэг 10 хоногийн мах ч юм уу явуулаад тэгэл тэрийг хоол олоор нь жижиглээл хөрөгчөн дотроо багтааж байгаа. Тэгээд ногоо могоогоо бас ихээр навж болохгүй баг багаар аваад тэгээ битээр нэг тиймэрхүү байна. Болцсон уу? За битээр гэрээсээ гараад ирлээ. Сая яг бичлэг хийжсэн чинь камер маань халаад алдаа засан бидний. Тэгээ одоо дэлгүүр орж юм авах болохоор тийгээд доотлохын супермаркетыг та ядад харуулъя. Yes. Одоо лейт ирж байна. Осоолороо дамжаад тэгээ битээр моол руугаа ер нь орчдээ. Тэгээ камертаа усаж чинь гэдэг гоё юм. Хөх хотод нэрээ цас орсон байгаа. Тэгээ цас ороод ер нь жоохон сэрүүхэн байна. Жавартай. Хүйтэй. Тэгээ энэ ингээ дээшээ гардаг хэсэг энэ манай зогсоол ингээ хид хідэн газараа ингэж дээшээ гардаг юм. Гардаг, ордог амтай гэх юм уу? Амтай. Гарцтай, орцтой. Ханаг ам нэг. Ам. За ингээд энэ ингээ манай моол дээшээгээ супермаркет руу ордог хэсэг нь ингээ харагдаж байна. За ингээд энэ ингээ моол дээшээгээ моол байгаа. Энэ ингээд B1 давхар гэх үү? B3 давхар гэх юм уу? Энийг B1 давхар нь энэ. Нэг тэрэг авчихаараа. Тэгээ энэ чинь доороо ингээд ийм супермаркеттэй. Тэгээ супермаркетаасаа битээр ерөнхийдөө юмнууд авчдээ. Бол нэг иймэрхүү байна. За манай моол нэг иймэрхүү харагдаж байна. Моол гэдэг юм аа. Манай супермаркет нэг иймэрхүү. Тэгэд амар олон хүн байгаа болохоор битээр сайн бичиж чадахгүй байгаа даа. Тэгэхээр орж байгаа дуулцъя. Энэ үртэл бичиж гэж бодлоо. Хүнсээ аваа гараад ирлээ. Тэгээ нэг ийм 2 тоор юм авсан. Харагдаж байна уу? Ийм 2 тоор юм
2 тоор юм авахд нэг 160 эдэн юм болсон. Гэтэ нөө манайх бас нэг бодлоо яг моолын доор болохоор юм жоохон үнэтэй байх гэдэг тий. Захаас ч жоохон мал арай хямдхан байдаг. Тэгээд битээр сая нэг юм хусдаг нэг юм аз үздэг нэг хусдаг юм хусаад хоёлаа 10 яоныхыг хусаад би 10 яоныг хожоод 10 яоныг нэгээс нөхгүй гэсэн үг байхгүй юу? Тэгээд хөвчин 10 яоны нэг хусдаг юм хусаад тэнцэнээсээ 30 яон олоод тэгээ нийт битээр сая хусдаг юмнаас 20 яон олсон гэсэн үг бай. Битээрийн мөнгө битээр 20 яон хожлоо. Гэрээ танилцууллаа. Тэгээд дараагийн влого гоё хурдан шиг гоё оруулахыг хичээнэ. Хэлээрээ. Хичээнэ. Хичээнэ. За тэгээ баяртай. Тэгээд лайка дараад subscribe дарахаа мартваа. Битээр харж байгаа шүү. Та эдэг. Тэгээ гоё комент хэсэг дээр гоё сэтгэлдээ бичээд өгөөрэй. Тэгээ баяртай. Дараагийн влогоор уулзцгаая.